Өдөржингөө дараагийн дөрвөн сэдвийн шийдэл ажиллах нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Манай өнөөдөр нэвтрүүлгийн зочноор улс төрлийн гишүүн хөтсөн орлооч. Таны өнөөдөр. Тэгэхээр таны хувьд одоо бас улс төрийн намын туйлыг эхлээсхийн ахлаад ажиллаж байгаа. Энэ хуулийн төсөл ер нь ямар шатндаа явж байна? Хаврын чуулганаар одоо бас өргөн барьж хилцүүлнэ гэсэн нэг ийм мэдээ байсан л да. Тэгэхээр яг энэ улс төрийн намын тухай хуулийн дээр орж байгаа гол онцлогоо төхөөд бас соёлоо яриагаа эхлэе гэж бодож байна. Ер нь энэ хуулийн одоо гол зохицуулт нь бас юу байх вэ? Тэгэхээр улс төрийн намын төсөл босруулах ажил ирсэн гэдрийн байгальтай байнгаас байгуулагдаад ажиллаад одоо төслөө бид нар одоо үндсэндээ дуусгаад одоо намуудын сал авах ажил замун одоо ерөнхийлөгчийн намын газрын одоо хуулийн байгуулалтын төсөл дээр бол ажиллаж байна. За тэгээд хаврын чуулга гэхэлээр Монгол Улсын ерөнхийлөгч хуулийн төслийг өргөн барьна. За энэ одоо улс төрийн намын хуулийг одоо шинжсэн найруулгатаар орж байгаа гол одоо зарчмын шинжтэй хэд хэдэн одоо залтууд бол байгаа. Одоо тухайлбал одоо үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн одоо эшлэг 19.1.2.3-аар нам бол одоо улсын хэмжээний бодлого уулзалтаа байна. За намын одоо сахуужид орлого зарлах одоо ил тод байна. Гэдэг одоо заалт төлөгийг бол одоо хэрэгжүүлэх үүднээс улс төрийн нам бол бодлогын нам байх хэрэгтэй. Бодлогын судалгаа хийдэг. Намын одоо үйлс баримтлал үнд зүйлийг одоо таарсан. Одоо улс орны одоо хөгжлийн бодлогод хүмүүс оруулах юм бодлого босруулдаг бодлогын институт байна гэдэг одоо өөрчлөлтийг бол оруулж байна. А өнгөрсөн одоо 30 жилийн одоо Монголын улс төрөөс одоо хамгийн одоо томоохон асуудалтай иргэдийн хамгийн их одоо шүмж хүлээдэг энэ байгууллага бол улс төрийн нам байгаа. За намууд бол юм цаг зүрийн шинжтэй популист бодлого явуулдаг. Зөвхөн сонгуульд одоо ялахын тулд тооцоо судлаа амлалтууд өгдөг. За эсвэл одоо зарим нь бол юм одоо нэг хүний эсвэл одоо нэг компанийн одоо маягийн нам шиг иргэдийн улс төрийн босрал за бодлогод одоо төдийлөн нөлөө үзүүлдэг юм байгаа юм. За тэгэд ийм байг учраас нэг иргэд маань үгийн намд ихтгэл их унсан байгаа. Манай энэ одоо шинэ үйлсээр хөрлөнг шиг өнгөцсөн бол шүү. Таны энэ юм. За таны хувьд одоо бас энэ дээр гээд ботын судалгааны хүрээлэн. За олон улсын нэрээр бол одоо нэг тэг танкууд ажилланаа. За тэгээ нам болгож байгаа одоо төрийн сахуучлалтын тодорхой хувь нь одоо энэ ботын судалгааны хүрээлэн рүү чиглэж намын гишүүдээ сургам бидэг. За мөн одоо иргэдийн улс төрийн бослыг дэмжсэн сургалтууд хийдэг. Аарчлал хүний эрхийн одоо сургалт явуулдаг. За дээрэс нь одоо намын одоо бодлогоо зөвлөмж өгдөг энэ бодлогын судалгаа хийстаа гэж. За хоёр дахь одоо гол улс төрийн намын хуулийн өөрчлөлт энэ сахуужилт байгаа юм. Тэгвэл үндсүүлийн 1.3-аараа улс төрийн намын сахуужилт одоо ил тод байна. А энэ маань одоо ерөөсө тухайн намын одоо гишүүдийн өгж байгаа татвар, за намд орж ирж байгаа одоо хувь хүмүүс юм бол ач хүний хэнд үү. За нам одоо өөрийн үйл ажиллагаасаа олж байгаа одоо бүх орлогууд ил тод байна. За нам одоо жилд 2 удаа тайлангаа сонгуулийн төв байгуулалт хөргүүлж, за мөн одоо олон нийтэд мэдээлэлэн. За төсвийн одоо сахуужилт одоо бол улс төрийн намын тодорхой хэмжээний төсөөс дэмжлэг авдаг. А тиймээ энэ дэмжлэг бол яг одоо тухайн намуудыг одоо бодлогын нам болгоод хөгжүүлэх. За мөн одоо гишүүд дэмжигчтэй одоо сургам бэлтгэхэд бас төдийл хангалттай бус. А хамгийн гол нь намын сахуурт бол маш одоо хаалттай. А сонгуулийн үед одоо тухайн тойрог дээр зарцуулах одоо дээд хэмжээ хэдийгээр зааж өгч байгаа боловч энэ бол хангалттай биш. Нам бол ерөөсөө иргэдийн төлөө одоо үйлчлдэг бодлогын гол эсвэл гэдэг утгаараа сахуужилт нь одоо ил тод байх хэвээр ингэжс нөгөө бохор мөнгөний урсгалаас улс төрийн намыг одоо цэвэрлэх хэвээр. Тийм учраас намын сахуужилт бол их чухал шинжилэл тавигдчих юм. За ер нь бол яг энэ улс төрийн намын хуулийн төслийн баг 60 орчим хувь нь одоо сахуужилт бол түүний хяналт тайлагнэлтийн зохицуулт байгаа. Сахуужилтыг одоо жишээ нь яаж ил тод болгох хуулийн дээр зохицуулж байгаа юм бэ? За тэгэхээр одоо энэ улс төрийн нам жил бүр тэр 2 удаа тайлаг өгөхдөө намын одоо бүх санхүүжилт орлого зардал тайлангийн балансууд үйл хөдлөх хөрөнгө болон одоо бусад хөрөнгө мөн одоо намын одоо тасн дахих одоо банкны одоо орлого зарлагын үүлгээ за намаас зохион байгуулсан үйл ажиллагаанууд шилдэл одоо нөгөө намын гишүүдээсээ сурталхаа сургалтын үйл ажиллагаанууд за мөн одоо намд өргөсөн иргэдийн ханд ач хүний жанд гэдэг эн бүрийг нэг хурцлан одоо тодорхой стандартын дагуу тайлангаа гаргана. За тэгээ энэ тайлан дээр албагдуулаад намууд аудитын байгууллагаар энэ намынхаа сахуужилтын тайлан дээр аудит хийлгэн. За ингээд тухайн намуудын одоо сахуужилтын талан жил бүр 2 удаа одоо сонгуулийн төв байгууллага хүлээж авна. За хүлээж аваад нөгөө магтлан шалгаад ямар нэг алдаа зөрчил байхгүй юу. За нуун дарагдуулсан за эсвэл одоо буруу мэдээлсэн санамсаргүй одоо санхүүгийн одоо албан хөтлөлтийн алдаа байна уугүй юу гэдгийг нэгтлэн шат намд эргээгээд одоо нэг энэ тайлангийн алдааг засах хугацаа өгье.
За ингээд нөгөө нам маань эрэг тайлан халдагдсаад өх дараа олон нийтэд нээлттэй тавина. За тэгээд одоо энэ төрөл салгаж байгаа тодорхой хэмжээний дэмжлэг бол намуудад ямар нэг болцолгүй шууд өчөж байгаа юм. Их хурд тавсан судлаараа. За тэгвэл одоо энэ шинэ үйлэр бол нам одоо санхүүгийн хувьд үйл ажиллагаа цэвэр байж байгаа, ил тод байж байгаа. Заман одоо төсвийн санхүүжлэгийг зориултын дагуу зарцуулсан гэдгээ нотолж байж байгаа, арагийн санхүүжлэлтэй аав. Өөрөөр хэлбэл санхүүжлэлүүдийн хатуу болгож байгаа. За 20 дугаарт нь иргэдийн мэдээлэл, за иргэний нэгэн байгууллагууд, за ингэ сонирхож байгаа одоо дурын иргэн бол тухайн намын одоо цахим хуудас руу ороод санхүүжлэлтийг бол шинэ мэдээллийг одоо авах боломжтой. А тэгэхэд энэ болгоом маань ерөөсөн намын үйлчлэгийг шилэн болно, ил тод нээлттэй болно гэдэг авлагатай уйлдчих юм. За ер нь бол өнгөрсөн одоо хугацаанд энэ Монгол улсын юмс авлигалын индексийг хоошин тачаа нэг том чухал зүйл бол энэ ус төрдөх одоо хүний мөнгөний нөлөө. За далд мөнгөний одоо тайлагнал одоо дурддаг далд мөнгөний нөлөө бол асар их байна. За тэр дотор ус чин намын сахурд ил тод бас байгаа нь энэ авлигалын индексийг бол хоошин татаад байгаа. Тэгэхээр бид нар одоо энэ эргэцсэн ортын шинжилгээд бусдрын одоо бүх нам зөвхөн их хурлын судалтаа гэлтгүй их хурлын одоо гаднах намууд төрлийн тайлагнадаг байх юм бол бид нар томоохон юм шиг байна. Тэгэхээр чи нөгөө талдаа одоо юу гэдгийг усын хурлын судалтаа намуудыг одоо бол төсөөл санхүүжүүлж байгаа. Тэгэхээр тэр одоо усын хурлын судал аваагүй гэсэн жилд тухайн нам хоёр удаа санхүүгийн тайлангаа олон нийтэд нэлээд зарлана гэхээр тэр намуудыг бас төсөөл санхүүжүүлнэ гэсэн үг. Судалгын намуудыг. Тэгвэл манай энэ устрын намын тухай хэлэн дээр олон улсын байгууллагуу за эрдэмтдийн өвснө гол одоо зөвлөмж бол энэ устрын намуудад аль болох юм гарааны тэгшүүр системийг бий болгооч. Өнгөрсөн одоо 30 жилийн хугацаанд ихэд одоо хоёр нам зохисон юм систем бол бий болчлоо. За тэгээд нэлээд олон нам нам гэдэг бол иргэдийн одоо үүсэл санаачлалын байгууллага эрдэмтний нэг төрхийн одоо баталгаасан юм систем. Маш олон нам одоо их хурлын гадаа байна. За зөвхөн одоо нам гэдэг бүртгүүлсэн боловч үйлчлэл явуулах байгууллага байна гэж. За тийм учраас гарааны одоо тэгшүүрсэлтэн буюу одоо зөвшөлдслийн загвар бүхэн ийм устсан шин орчлоо бид нар шилжих ёстой. Намуудын өрсөлдөөн одоо зөвхөн одоо шин нэгэн этгээдийг одоо харлуулах зөвхөн сонгуульд ялах гэдэг дээр биш бодлогын өрсөлдөөн байдаг. Ус орны одоо хөрлийн бодлогод их хурлын гадах нам байна уу? Парламент доторх нам уу? Бүгд дуу хоолойгоор үүдэг болох хэвээр. Энэ үүднээс нэг олон улсын жишгээр зөвхөн одоо парламентын судал авсан намууд төдийгүй парламентын сонгуул тодорхой хэмжээний иргэдийн дэмжлэг авсан намуудад мөн нэмэлт санхүүд олгодог болох нь зүйтэй гэдэг ийм саллууд бол ирсэн. За тэгээ энэ дөр ингэ судалгаа тооцоо хийгээд за ер нь улсын хурлын сонгуул одоо сонгогчдын 3 ба түүнээс дээш хувийн сал авсан намуудад судал аваагүй ч гэсэн одоо тодорхой хэмжээний мөнгөний дэмжлэг олох зүйтэй байна. А энэ одоо мөнгөний дэмжлэг бол тухайн намын одоо институтийн хувьд төлөвшүүлэх хоёрдугаар партнууд бодлогод тавины бий оруулах. Тэгээд гуравдугаар партнууд иргэдийн устрын босрал олон гишүүдийнхээ устрын босралыг дэмжихэд одоо энэ нэмэлт одоо жижиг хэмжээний одоо төсөйг зарцуулах зүйтэй гэдэгээр бол төсөлд бол орсон явж байгаа. Тэгээд энэ тал дээр бол одоо манай намууд манад байр суурь илэрхийлээд тодорхой одоо төсөйг танилцуулсан намууд бол дэмжиж байгаа. За ер нь бол Монголын устр бол цаашдаа юм сонгодог парламентын сэргэлийн систем рүү гээ. Устрын намуудтай шүрсэлтөнтэй парламентын дотор гол юм бэлтгэлцээний энэ соёл руу орох зүйтэй гэж намууд бол байр суурь илэрхийлсэн. Тэгэхээр яг нөгөө талтаа бол нөгөө намын гишүүмжлэл асуудал бас яригдах хэрэгтэй тоглолт. Иргэд хэдийгээр одоо бодлогын дэмжмээр байдаг ч тэр намд нь одоо юу гэдгийг өөрийнх нь дэмждэггүй хувь нэр дэвшчих юм уу хувь хүмүүс ч юм ингээ байдаг. Тэр намыг одоо ингээ дэмжих болохоор заавал намын гишүүн байх ёстой гэдэг нэг юм асуудал яригдаад байна шүү дээ. Ялаа энэ нөгөө хатуу гишүүмжлэлтэй байна байхгүй гэдэг асуудлыг хуулийн дээр яаж оруулж байгаа вэ? За тэгэхээр энэ хуулийн төсөлд одоо энэ намуудын одоо байгаа бүтцийг өөрчлөхэд хэдэн механизм орсон. За тухайлбал одоо хатуу гэж сонсруулах үүднээс нам бол одоо бүх усын хэмжээнд дүүрэг хороо нэгжтер ийм үүрттэй байхыг одоо хуульчлаагүй. Өөрөөр хэлбэл намын бүтц хатан байна. Нам бол одоо зөвхөн ирэх хэрэгтэй дээд байгууллага. За төлөөллийн төв байгуулгын одоо үдирдах төв байгуулгатай байна. Өөрөөр хэлбэл сонголттой. За хэрвээ нам хүсэх юм бол зөвхөн одоо нэг нэгчтэр нийслэл гэдэг юм уу үйл ажиллагаатаа орнод нэгж байж болно гагцгүй тухайн намын бодлого нэг үндэсний хэмжээний нийтлэг эрх ашиг одоо төлөөллийг илэрхийлж явах хэрэгтэй юм. Цэцгийн хувьд бол ямар ятам байна. За хоёр дахь нь одоо устрын намын гишүүнчлэгийг хатуугшин судруулах үүднээс намын гишүүн ба
дэмжиж гисэн гişүүд ийм хоёр ангилтар гişүний залтыг оруулж байгаа. А дэмжиж гişүүн гэдэг бол цаавал одоо нэг намын хатуу гişүүн гэсэн үг бол биш. Татвар төлөхгүй. Намаас ямар нэгэн байдлаар одоо нэг саналын эрхтэй үйлсэнд оролцохгүй хэрэглэвэл намаас одоо сонгох юм бол орохгүй. А тийштэй намын одоо бодлого үйлээр дэмжиж явж байгаа үндэс үйлс баримтал арга хэмжээнд орцдаг юм гişүүн байгаа. А харин одоо намын гişүүн гэдэг бол тодорхой дүр хүлээдэг, татвараа төлдөг. За тэгээд намаас сонгосон эрх нь одоо нээлттэй дэг юм гişүүн байгаа. За тэгэхээр энэ устрын намуудын сахуучтыг одоо эрүүл болгохны гол механизм бол нам аль болох гişүүдийнхаа баг хэмжээний татвараа сахуучны хэрүүл үзэгдлээ. А тийшгүй өнөөдрийн шиг энэ томоохон компани аль нэг нам бод үлэмж хэмжээ ханд өгдөг. За эсвэл том бизнесмэнүүд тухайн намд одоо ханд өгөөд тойрог авдаг энэ байдлыг бол арилгах хэрэгтэй. Тийм учраас нөгөө Германы жишээр Европын парламент устрын намуудын жишээр гişүүдийнхээ бага хэмжээний одоо татвар нь төлдөг. А тэр татвар нь одоо ил байж байдаг. Ингэж нөгөө бизнесийн одоо алгоритмээс гарахад бол нэг том алхам болох юм. Тийм учраас гişүүдийн ийм байдлаар орсон байгаа. За мөн одоо хандивдэр яаж одоо устрын намыг энэ том одоо бизнесийн бүлгэлүүдийн нөлөөс хязгаарлах вэ? Гэтэл тодорхой залтууд бол орсон. Устрын намд ханд өгөх одоо хувь хүн болон хуулийн этгээдийн хандийн дэд хэмжээ бол хязгаарлан зааж өгч байгаа. За хоёрдугаарт төрийн одоо хулдан хууль ажиллагаа буюу тендерт орсон этгээд хувь хүн зөвхөн хуулийн этгээд 4 жилийн хугацаанд дотор нь намд ямар нэгэн байдлаар ханд өгөх оролцож байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө тендер хулдан авалтад ороод үүнийхээ хариуд одоо намд мөнгө өгдөг. За эсвэл намд мөнгө өгөхийн тулд тендерт одоо давуу байлгуурт олж авдаг. Энэ байдлыг одоо халах хэрэгтэй. Нам ерөөсөл одоо энэ бизнесийн одоо нөлөө за далд мөнгөний зүйлс ангид байх юм залтуудыг бол шийдж өгч байгаа. Нөгөө талаа хариуцлагын асуудал бас чухал гол та. Төрийн жишээ нь одоо та хэлсэн 2 жил хоёр удаа тайланд авах хэрэгтэй гэдэг. За одоо жишээ нь ингээд тендер авах уу? Аюу улс төрчд одоо гэдэг улс төрийн намууд энэ эдийн засгийн томоохон бүлэглэлүүдээс ангид байхын тулд 4 жил одоо ингээд ямар нэгэн байдлаар мөнгө авахыг одоо оролж шинж. Иргэд энэ бүхнийг биелүүлэхгүй бол яах вэ гэдэг асуудал. Жишээ нь. Тэгэхээр одоо энэ үйлчилж байгаа 2005 оны улс төрийн намын тухайлбар бол улс төрийн намд одоо сүүчтэй холбоотой ямар нэгэн тийм тодорхой хариуцлага одоо хэрэг одоо тооцох шийтгэл унах юм хэм залт байхгүй байсан. Намууд бол одоо тайланга сагуучтай ил болгомол гэдэг зүйл залт байхгүй. За тэгвэл одоогийн шинжилсэн найрлын өндөрлөөр бол яг энэ олон улсын жишгээр улс төрийн намд одоо шараасан сахуучлтын ийм одоо хариуцлага бол тооцсон. За одоо тухайлбал одоо тухайн нам бол ингээд тайланга хугацаанд ирүү тохиолдолд намд олгож байгаа нэг төсвийн сахуучлтыг бол зогсоо. За хэрэгцээ одоо намын санхүү бол тайлангийн үйл ажиллагаанд санаатай буюу тодорхой хэмжээнд одоо бохор мөнгө эргэлдүүлсэн. За мөнгөний их үйлсрийг одоо зарлаагүй зэрэг юм санаа одоо санхүүгийн зөрчил байх юм бол тэр бол эрүүгийн хуулиараа торгуул болон одоо 20 хэл хүртэл нэг залтад орсон байгаа. За мөн одоо бас тайланга эрүүлээгүй тохиол нь одоо 2 удаа давтчих юм бол тухайн намын статусыг нь одоо илтгэхгүй ангилал руу оруулж буулгах гэж. Өөрөөр хэлбэл намд одоо өнөөх нэг хариуцлага хэлбэр байгаа. Хэрэгцээ одоо нам ингээд илтгэхгүй статуст орсон тохиолдолд томгол боллоо орнот юм бол усыг хурлын хэрхэлэрч. А тэгвэл тухайн одоо намаас нэр дэвшигч чинь бидагч гэдэг ангилалтайгаар нэр дэвшнэ. Яа тэр нам нь нөгөө хариуцлага үлдээгээд илтгэхгүй статус руу орсон. За тэгээд тухайн нам бол энэ сахуугийн болон энэ одоо зөрчлөө тухайн нь 2 жилийн хугацаанд ингээд засчвал намын статус эргээд одоо хэвийн ангилалтаа орно. За хэрэгцээ энэ одоо алтайгаа энэ зөрчлөө арилгаагүй 2 жил өнгөрөх юм бол тухайн намыг одоо татан болохоор хуйлд орж байгаа. А нөгөө талдаас энэ нам байгуулах гэдэг асуудал нэлээд бас маргаан дагуулдаг шүү дээ. 19 оны нөгөө үндсөлөө өөрчлөлтөөр бол тодорхой квот заагаад өгчсөн байгаа 1%-д. Одоо бол 800-ыг гаруйсах зүйл бол нам байгуулж байна. Гэтэл ч одоо энэ 30 гарамтай болчлаа гэдээ олон нийт шүмжилдэг хэрэгтэй хэрэггүй. Тэгэхээр энэ асуудлыг одоо энэ улс төрийн намын тухай хууль шинэ яаж оруулж байгаа. За тэгэхээр энэ 2019 оны одоо үндсөлөө өөрчлөлт хийх үед одоо тухайн илэрхийлж байсан батулгаас болвол энэ устрын нам байгуулах бас ерөөхдөө бас өндөрлөх юм зүйтэй. Иргэдийн дунд бол энэ Монголд маш олон нам байна. Ухааны цөөхөн гэдэг энэ үндэслэл их байгаа учраас гээд устрын намын одоо байгуулахын тулд сонгуулийн насны хүмүүс 1% дэвшрэн
нам байгуулна гэдэг ийм залт бол орсон. А тэгээд энэ залт бол яг үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөөр 28 оны 1 сарын 1-ээс бол хэрэгжинэ. За тэгээд энэ төсөлтөөр бол энэ одоо манай судалгааны баг эрдэмтэд тоолыг хандсан. Олон улсын байгууллагын мац өмжүүдийг бол авсан. Ингээ үзэхэд бол ер нь бол олон улсад нам байгуулах босго бол тийм өндөр байдаг. Нам байгуулахад иргэдийн улс төрийн эрхлэлний төрлийн одоо гол нэг үйл ажиллагаа гэдгээрээ харцсангүй одоо албар байдлаар намаа байгуулчихжээ. Яг одоо хууль заасан тодорхой одоо баримт чи бүртэл иж бүртлийг халыг хангаад харин нөгөө нам байж сонгуульд оролцсон улс ард орныхоо өмнө одоо үр бүлэн гэдэг бол хэцүү байдаг учраас нэгд байлгуулсан нам дээр нэлээд бас хатуу тийм стандартуудыг тогтоодог санхүүжтэй нийл тодволдог ийм механизм байгаа юм. А тэр үднээсээ бид нар энэ үндсэн хуулийн одоо тэр 19-1-2-ын залтыг бол 28 оноос эхэлсэн гэдгээрээ одоо байгаа яг намын байгуулах босгороо буюу 801-ээс дээш хүн эвлэлтэн нэгдэж одоо нам байгуулна. А тэгэхэд эвлэлтэн нэгдэх одоо энэ процессыг бол одоо туршуулад илүү тодорхой болгоод одоо бол зөвхөн одоо бол иргэний бүртгэлийн ерхий газар, улсын бүртгэлийн ерхий газар, за сонгуулийн төв байгууллага, улсын дэд хөвгүүд энэ гурван институт намыг одоо улсын байгуулах бүртгэл шинэ оролцдог. А тэгвэл хуулийн зүйлээр бол зөвхөн одоо сонгуулийн төв байгууллага иргэд материал өгнө. Тэгээд сонгуулийн төв байгууллага тухайн одоо нам байгуулах хүсэлт материалыг одоо үзээд хууль журмын дагуу байна уу, хуулийн дагуу төгшөлтөд зөвлөсөн байна уу гэдгийг шалгаад дэд хөвгүүдэд явуулаад дэд хөвгүүд эцсийн шийдвэр гаргаж байгаа. А тэр нам байхыг одоо байгаа тохиолдолд үйл ажиллагаанд нь хориглох хэд хэдэн бол залтай байгаа. За энэ маань одоо улс орны үндсүүл байгууллал үндэсний аль хэдийн эсрэг одоо үйл ажиллагаа явуулах нам одоо цэрэгцэн бүтцтэй болох. За үүмэн сам хүчрхээлт одоо урайлан дууцсан арга хэмжээ явуулах зэрэг хэдхэн тохиолдолд буюу энэ олон улсын жишээр иймэрхүү нэг хэдэн одоо ноцтой аргачлалд аюул занд очруулж ирүүлсэн үед нь намыг одоо татан буулгахаар бол энэ залт орж байгаа. Одоо ер нь хуулийн төсөл маань юу болчихсан баа? Ер нь яг хавын жолгонд аврах юм байна уу? Одоо хуулийн төсөл маань одоо ерхэлшин тамийн газрын одоо баг ерхэлшин баг бол ажилд ерхэлшч одоо байрсаа хилээд явж байгаа. Монгол сэргэж одоо өргөн байн барин одоо үндэсний эн нэгдлийг илэрхийлэгч гэдэг утгаараа одоо улс төрийн намуудын бас өргөн хүрээтэй юм зөвшөлдөл бол хэрэгтэй. За ер нь бол яг улс төрийн ач холбогдлын хувьд бол энэ үндсэн хуулийн дараа орох хэд хэдэн гол хуулиуд байгаа. Шүүхийн тухай бол Австрийн намын тухай л гээд за мөн одоо иргэний нийгмийн тухай л байгаа юм. Тэгм учраас одоо Монгол Улсын төрийн тэргийн бүлэг анхаарал тавьж ашиглах гэж байгаа. А тэгээд төсөл маань одоо үндэ бэлэн болсон байгаа. За мөн одоо энэ Монгол Улсын хувьд бол энэ Азтайх одоо арчлын одоо гол тал доктортой арчлалтай ус гэдгээрээ нэг нь Монголын арчлал Австрийн шинжилгээлт энэ олон улсын мал анхаарч байна. Европын айлгуул хамт айлгын байгууллага Венецийн комисс зэрэг нь олон улсын одоо арчлын гол үндсэн стандарт хүний эрхийн одоо энэ стандартыг одоо тогтоодог байгууллагууд манай одоо улсын намын тухайн дээр хамтран ажиллаж байгаа. За эдгээр байгууллагуудаас одоо энэ хуулийн дээр зөвлөмж өгнө. За мөн тухайлбал одоо 2019 оны төсөлдөр бол эдний байгууллагаас зөвлөмж ирээд тэр зөвлөмжийн дагуу бид нар одоо улсын намыг шинжлэх, Монголын тогтвортой арчлыг дэмжих, за намын санхүүгийг ил болгох чиглэлээр бол энэ санал төсөлдөр тусаа явсан байгаа. Таны хувьд бас одоо боловсролын багц хуулийн дээр ажил хэсэгт орж ажилласан. Тэгэхээр энэ хуулийг бас одоо хаврын чуулганд өргөн барь нэлээд чухал хууль сур шинжилгээг бол хийж байгаа гэдэг боловсролын сайд хэлж байгаа л та. Энэ боловсролын багц хуулийн дээр орж байгаа гол өөрчлөлт нь одоо байгаа энэ боловсролын тогтолцоо. Жишээ нь энэ сургалтын чанар ялгаатай байдал гэдэг юм уу? Энэ бүхнийг халахын боломж олцоо энэ хуулиар өрнөж байгаа. За тэр энэ Монгол Улсын засгийн газраас улс төрийн намын тухай өнгөрсөн одоо намын чуулганаар боловсролын одоо багц хуулиуд өргөн барьсан. За үүний дагуу ажлын сэхүүд бол гарч ажиллаж байгаа. За миний хувьд бол одоо боловсролын ерхий хууль болон судалгааны их сургуулийн тухай хууль ажлын сэхт байгаа. Судалгааны их сургуулийн тухай ахтаж хууль ажлын сэхийг бол ахалж ажиллаж байна. За тэгэхээр бид нар бол нэлээд том одоо реформ хийх хэрэгтэй. Яг одоо таны хэлсэнчлэн Монголын боловсролыг одоо хүртээмжтэй болгох. За боловсролтой одоо тэгш ялгааг одоо арилгах. За бүх одоо суралцагч маш маань одоо орлого за эцэг эхийн одоо гарал өгсөн хот байна уу хөдөө байна уу хаана амьдарч байгаа сүл хамаарат чанартай босролыг одоо хүүхд толон олж авах хэрэгтэй. Энэ тал дээр төрийн оролцоо ямар байх уу гэдэг бол бид шинжилнэ. За хоёрдоорт нь одоо ер нь тогтолцооны хувьд бол одоо Монголын босролын
хөтөлбөр буюу агуулгын өндөр ачаалтаар тооцогддог. Багшийн ачаал бас өндөр байдаг. Бид нар бол ингээд энэ бүтэн 2 жилийн хугацаанд босынхаа хөлдөр нэлээд бас сайн ажиллах цолгоныг бол хийсэн байна. За тухайлан одоо нэг жишээ дуртахад Монгол улсын одоо 9 дугаар ангийн хүүхдийн үзэж байгаа одоо нийт анхны хөлөө хийж байгаа яг бүтэн жилийн хугацаанд. За гэтэл Америкийн нэгдсэн улс, Японы нэр Герман улс гэдэг үзэхэр ер нь нэг 10 хүртэл хийж байгаа 9 дугаар ангийн хаалга ингээд. За тэдгээр одоо 9 10 хичээлэн чинь бараг тэн анхснаа сонгох хичээл буюу хүүхэд өөрийнхөө ирээдүйд эзэмших чиглэлээр ингэ сонгох. А гэтэл манай одоо хөтөлбөр бол ийм ачаалттай. Хоёр дахин илүү байдаг сонгох хичээлцүүтэй. За ингэ ийм ачаал өндөртэй байгаа маань бид нар яг тодорхой нэг одоо шинжлэх ухааны одоо салбар руу хүүхэд гүнзгийрэл мэрэгш боломж нь хаачих жан. Маш олон хичээлүүд ингэ ордог. Өнгөцгөн ороод яг юу давртай. Хоёр даарт багшийн ачаал асар өндөр байдаг. Монголын одоо багшийн танхимын цаг бол өндөр байна. А дээрэс нь одоо багшийн гүртгүүр дотор маш олон төрлийн ажил байгаад байгаа. За бид нар одоо судлаагаар 400 гаруй төрлийн ажил багш хийж байна. Зөвхөн хичээл заасан гадна нэвтэр заасан, даасан ангитайгаа ажиллана, хүүхдийн форм овцны хэмжээ авах хүртэл гээд. Тэгэхээр багшийн одоо ачааллыг одоо олон улсын жишгээр одоо стандарт оруулах, хөдөлмөрийн бүтээмжийг үнэлэх, зингийн одоо тэр ангид одоо анги ачааллыг багасгах ийм ажлуудыг бол хийх ёстой. За хоёр дахь нь хот хөдөлгөөр одоо энэ анги дүүргэлтийн одоо коэффициент гэж үрэх ялгаатай байгаа. Жишээлбэл нийслэлийн одоо төвийн дүүргүүдийн сургуулиуд дээр бол 50-60 хүүхдэд байгаа ангид байна. А гэтэл аймагуд дээр ялангуяа нийслэлтэй ойр төвийн аймагуд дээр нэг ангид одоо ногд хүүхдүүдийн 10 идэл байгаа. Өөрөөр хэл тент анги тахим одоо байрны ийм одоо коэффициентийг бол тотоо ашиглаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар цаашдаа босролын цаг үеийн ийм одоо хүнрүүгөө чиглүүлсэн хүүхдийн тооргоо чиглүүлсэн байдлаар багшийг бэлдтээ. За ер нь бол Монголын хам өсөж байгаа. Төхөн хамын өсөлтийг дагаад бид нар бол ирэх жилүүдэд баг 20,000 багш нар ойрын 4-5 жилдээ шинээр бэлтэх шаардлагатай. Тэгэхээр энэ дээр энэ босролын үйл мэнд ажиллах үүдэг бол ингээд суулгаад явж байна. За нөгөө сулгааны их сургууль гэдэг бол бас Монгол улсын хэмжээнд одоо анх удаагаа бид нар энэ их сургуулиудаа сулгааны их сургууль болон олон улсын жишгээр бол оруулах юм хэл байгаа. За тэгэд олон улсад бол энэ дэлхийн хөгжингөө одоо бүх их сургуулиуд сулгааны их сургууль болон одоо бүтцээ өөрчилсөн. Сулгааны үйл ажиллагаа нь олон улсын зэрэг хүлээн зөвшөөрөгддөг. Төсвөөс ихээхэн дэмжлэг авдаг. Ийм байна. А гэтэл одоо энэ манай дээд сургуулийн сахуртыг харахад бол бараг одоо 80-90% нь чинь оюутны асуултын төлбөр дээр одоо сахуултаа оршин тогтнож байна. А төрөөс дэмжлэг бол ерөөсөй байхгүй. За тэгэд нөгөө оюутны төлбөр дээр ингээд дэмжлэг ингээд дэмжлэг нь одоо ингэж тогтж байгаа боловч нөгөө багш маань одоо хичээлээс илүү гарч нөгөө судалгааны ажлуудаа хийх тухайн сургуульд одоо бүх төрлийн одоо шинжлэх ухааны инновацийн үүсгэх юм боломж алтай байна. Тийм учраас төрөөс дэмжсэн олон улсын одоо судалгааны сургуулиудыг байгуулах чиглэлээр бол ингээд ажилсаг ажиллагаа судалгаануудаа хийгээд явж байгаа. Одоо байгаа их сургуулиудаа судалгааны чиглэл рүү нөлөө мэрэгшүүлэх юм эсвэл бүр ийм судалгааны их сургууль гэдэг шинэ бүтэц байгуулах гэдэг нь энэ үйлээ. За тэгэхээр энэ дөр бол яг хэд хэдэн хөлөр байна. За тухайлбал яг одоо байгаа гол нь стандартад хамгийн ойр байгаа. Тэгэхээр Монгол улсын сургууль, шинхэ технологийн сургууль. Зэрэг одоо сургуулиудаа тусгаалan сонгож аваад судалгааны их сургуулийн одоо статус руу ойртуулах. Бид нар тол нэг дорож 10-20 жилийн явах зэрэгтэй байна. Тэгж ажиллах. За эсвэл цоошин одоо судалгааны хэсгийг одоо шинээр байгуулад тэр мөр нь одоо ингээд багш нарын төвшин тэнд одоо оюутныг сонгон чадварлах процесс энэ бол маш одоо өндөр түвшний байна. Олон улсаас бид өндөр түвшний эрдэмтдийг одоо өндөр цалингаар уурж авчиж багшлуулах энэ нэг хөдөлгөөн байна. За эсвэл одоо байгаа сургуулиудын татамжийн одоо зэрэглэлийн шинжилэн тогтоогоо жишээлбэл олон улсын стандарт руу хамгийн ойр байгаа сургуулийн өх дэмжлэг нь өндөр. За тэгээд дараа дараагийн сургууль тодорхой хэмжээний шалгуур дүнслээд дэмжлэг өгөх гэдэг ийм гурван төрлийн хэлбэр бол яригдчихэж байна. За тэгээд энэ хүрээндээ бид нар эрдэмтдийн багууд ол ажиллаж байна. Судалгааны одоо гадаад дотоодын жишээг бас судалж байгаа. За ер нь бол Монгол улсад одоо байгалийн шинжилгээ ухаан за тэр дотор бүр онлайн физикийн ухаан, эрүүл мэнд гэдэг нэлээд олон салбарт болоод яг дэлхийн түвшний томоохон судалгаанд хийх боломжтой хийж байна наа. Эрдэмтдийн бүтэц хүлэн шүргэж байна. А одоо энэ дээр төрийн дэмжлэг ямар байх юм? А тэнд яаж академик орчлол болох юм гэдэг тал дээр гол шинжилгээ орох хэрэгтэй. Цаад одоо чинь ирээдүйн үр дүн юу байна гэж тав хүн гарч
энэ сулааны сургууль гэж байгуулсанаар. За тэгэхээр энэ ер нь ус амчлалын гол хөдөлж хүч нь одоо энэ оюуны хүчин чадал, идентитийн одоо энэ эрдэмтлэгийн бүтээлийг одоо хөгжилтөд 100% ашиглах ёстой. А тэгж чадахгүй бол энэ одоо хөгжлийн одоо хурд одоо удаашилтын хэвээр байна. За Монгол улс бол одоо хоцорч хөгжиж байгаа улсын нэг гэж одоо тооцогддог хөгжлийн онолоор. Тийм учраас бид нар бол нөгөө биднээс төрүүлээд хөгжсөн тэр улс орнуудын тийм сайн туршлыг одоо амжилтаа нэвтрүүлэх юм бол бид нар бас богино хугацаанд тийм нөхөн гүйцэх боломжтой байгаа. За үүн дээр бол энэ эрдэмтдийн шилхэхийн хол дамжтууд их чухал байдаг. За тийм учраас энэ Монгол Ардын нам 2020 оны хурлын сонгуульд оролцохдоо хөрөө шинлэхэнд одоо тавих цаг сахиужилтыг дөрөв дахин нэмнэ гэдэг ийм одоо амлалтаа орсон юм. Өнөөдөр бид нар одоо дотоодын бүтээгдэхүүний одоо шинлэхэн болон дээд босрол зарцуулагдчих хувь бол их баг байдаг. А үндсэндээ одоо нэг 18 орчим хувь нь дотоодын бүтээгдэхүүний босрол зарцуулагдчих байгаа. Ихэнх нь одоо ерөнхий босрол. А тэр дотроо нилээд дийлэн хувь нь барилга байшин буюу урсгал зардал руу багшин цалин руу ордог. Яг одоо судалгаа хөгжүүлэл инновац дээр одоо төрөөс зэмлэг маш бага байна. Тэр энийг л одоо өөрчлөх хэрэгтэй. А тэгж чадах юм бол бид нар одоо энэ олон улсын одоо PISA ангилалт болон одоо олон улсын төвшинх босролын гол үзүүлэлтүүд ахиулж чадна. Босролтой байхын тулд улс орны одоо хөгжлөлөө урттай юм. За баярлалаа бүтээрийн ярилцах цагийн дөрөв өндөр бидний урилгыг хүлээж авсан таны ажилд амжилт. Агарланд ус үзэгч та бүхэндээ баярлалаа. Сэтгэл ярьсан нөтрүүлгийн шин дугаарын төрөд өндөрлөж байна. За манай өндөр нөтрүүлгийн зочноор улсын хурлын гишүүн мөхцөц боллоо.